Сайн байна уу? Өнөөдөр цагаан сарын битүүний өдөр болж байна. За, мэдээлээ эхэлье. Өнөөдөр бүх хүн ширээгээ засах байсан чинь нэг айл их ширээ нь хулгайд аваад явчихжээ. Тэгээд яаж байх яа хаана юмаа тавих уу гэж бодцээ. Тэгээд олон сандалуудыг нийлүүлээд чирээ болгоцээ. Тэгээд тэрэн дээрээ бичсэн тавих нэ. Хоёр дахь өнөөдөр гадаадаас ерөнхий гадаадаас гадаадаа Оросын ерөнхийлөгч Монголд иржээ. Тэгээд Улаанбаатар Монгол улсын ерөнхийлөгч элбэг дооцтой юм ярилцээ. Цаг агаараа үзье. Улаанбаатараас Улаанбаатар өдөр нь 23 хасах 23, харин оройн хасах 21. За, баяртай.